Сайн бацхан уу? Өнөөдөр та бүхэндээ зориулаад ширмэн тагааны талаар богинохон бичлэг бэлтгэлээ. Хүмүүс өнгөлгөөдөө тагаан зүгээр үү? Өнгөлгөөгөө хар тагаан зүгээр гэдэг үү гэж надаас нэлээд олон удаа асууж ирсэн. За тэгэхээр би аль алиг нь хэрэгэлдэг хүний хувьд ялгаатай болон давуу талуудын талаар нэг тавчхан яриад өгье гэж бодлоо. За миний гарын зүүн талд харагдаж байгаа бол өнгөлгөөтэй ширмэн тагаа байна. За энэ бол Францийн Stop брэндийн тагаа байна. За харин миний гарын баруун талд болохоор ор ширмэн тагаа байгаа. Хэмжээний хувьд болохоор энэ нь 3 литр ордог, энэ нь 3.8 литр ордог. За энэ бол ингээд цэвэр хар ширмэн тагаа байгаа. За тагаануудаа ойроос харуулжгаад яриад өгье. За энэ төрний хэлсэн чинь энэ 3 литрийх, энэ 3.8 литрийх. Тэгэхээр манах дөрөн ам бүлтэй айл хоёр хүүхэдтэй 3 литрийн тагаандаа хоолоо хийгээд болоод идэг байсан чинь сүулдэ тагаа маань багтаад одоо цөөн ингүүт чинь өнөх чинь ингээд хутгахаар асгарч гад их хэцүү болоод нэг жоохон том тагаа авъя гээд тэгээ би энэ 3.8 литрийг авсан. За энэ хоёрын хамгийн том ялгаа нь бол нэгт үнийн ялгаа байгаа. За би энэ хар ширмэ ойролцоогоор 100-аар авсан гэж бодоход энэ өнгөлгөөтэй ширэн бол доотлон 500 мянгаас 1 сая төгрөгийн үнэтэй байгаа. За энийг юу нүнтэй болгоод ийм гэхээр өөрөө Францд үйлдвэрлсэн. За Франц бол өнгөлгөөтэй ширмэн сав суулгаараа одоо хамгийн best буюу сайн ордог хоёр төрлийн брэндтэй. Нэг нь бол Stab, нөгөөх нь La Crusée байгаа. За түүний юу нүнтэй болгоод ийм гэхээр энэ болохоор шилэн одоо нэг тийм шилэн маягийн өнгөлгөө 3 давхрын өнгөлөө хийдэг. Тэгээд цаанаасаа эрүүл мэндийн шаардлага маш сайн ангахгүй болвол болдгоо учраас өндөр шалгуур тавьдаг. За тэр тусмаа одоо жишээлбэл би ингээл хямдхан тогоо авлаа гэхэд янз бүрийн хорт бодис ялгарх боломжтой учраас өнгөлгөөтэй тогоо авж байгаа үедээ аль болох одоо сайн чанарын хийг нь авах хэрэгтэй гэж зөвлөх гээд байна. За хар ширмийн хувьд болохоор за энэ хар ширм чинь өөрөө болохоор яг хар өнгөтэй байдггүй. Энэ ягаад хар өнгөтэй харагдаад байна гэхээр энэ бол нөгөө юуных нь тосон өнгөлгөө. За энэ шилэн өнгөлгөөтэй, энэ тосон өнгөлгөөтэй гэдэг ялгаатайгаас. Тэгэхээр энэ бол ерөөсөө хүний нөгөө ахуй хэрэглээнд хэрглэж болохоор тосоор одоо өнгөлгөө хийдэг. Өнгөлгөө нь яаж явагддаг гэхээр өөрөө цэвэр ширм чинь өөрөө нэг тийм мөнгөлөг саарл өнгөтэй байдаг. За тэгэхээр ширм чинь ийм нэг жижиг жижиг одоо маш бага жижиг юутай нүхнүүтэй байна гэж бодлоо л да, тийм ээ. Тэгэхэд үүн дээр ингээд би тос их түрхээд үүнийгээ халаагаад эхлэхэд тос нь тэр жижиг ширхэггүй дээр одоо орж өнгөлгөө буюу өнгөр тогтоож эхэлдэг байхгүй. За түүнийг нь өнгөл одоо бид нэр яриад байгаа шүү. За тогоо өнгөлөх буюу сизн хийх гэдэг нь тэр. Тэгэхэр энэ тогоо нь өөрөө өнгөлгөөтэй ирдэг юм байна. Энэ тогооны өнгөлгөөг өөрөө хийдэг юм байна, тийм ээ. За аль хэл нь бол сайн хэрэглээд явах юм бол насан туршдаа хэрэглэн үр хөвгтөө өвлүүлдэг гэдгээр алдартай. За хоол ер нь бол анх гэр бүл болж байгаа хүмүүс тэр тусмаа би бол зөвлөж хэлмээр байдг нь юу гэхээр ерөөсөө хоолны сав суулганда хизээч мөнгө одоо татаж болохгүй. Тэгэхээр нэг удаа би өрд нь бол ингээл хүмүүс ч одоо нэг хэсэг хэрэглэлээ штэ нэ тефлон гэж байна. Бас гадуураа нөгөө налдгүй гадаргуутай харилын тав гэнтэр гээл их зарагддаг тийм ээ. Тэд нар чи яванда ингээд гадархан хуураад эхлэнгүү тор ялгараад эхэлдэг. За тэгсэн энэ хоёр нөхөр төр бол тэр асуудал гараад байхгүй. А гэхдээ энэний нөгөө өнгөлгөөн дээр бид нэг зөөлгөн бас харьцах хэрэгтэй. А яаран бас хуураад унчихгүй юм чинь. А тэгснээ бас ингээд хатуу юмар үрээд сэрэ халбаар ингээд зураад ийж болохгүй гэсэн үг. Тэгэхээр энэ шил ухраас үнийг нь ирээдүйд ингээд хаграад цуурах магадaltaй учраас зөөлөн харьцах хэрэгтэй байгаа юм. За нөгөө талаар энийг би тосоор өнгөлгөө хийлээ гэж бодъё тийм ээ. Тосоор өнгөлгөө хийчихэд би мартаад нөгөө нэг юм сайхан цөв хийсэн чи цөв нь юу ч гоо наалдаа тийм ээ. Бүр айхтар наалдаг штеп. Заримдаа нөгөө түлээ хайчдаг тийм ээ. Тэгэн гут нь би мартаад өнөөхөө төмрөөр хусаа хийчлаа гэж дээ. Тэглээгээд энд асуудал юу гэсэн гарахгүй. За яг хуу баг зэргийн тэр тосон өнгөлгөө нь алга болж магадгүй. Тэгэхээр тосон өнгөлгөө нь алга болоод эхлэн гут би дахиад тосон өнгөлгөөгөө хийгээл явчихна гэсэн. Сайхан угаагаад хатаагаад тослоод өндөр хэмд хийчихнэ. Ерөнхийдөө би оролцоогоор 200-250 хэмд сайхан тосолсон саваа
доош нь харуулаад хийчдэг. Нэг оролцоо 30 минут хийгээд 30 минут өөрөөр нь хөргөөд тэгээ гаргаад ирэхэд ихний сайхан өнгөлгөө тогтно. За энэ мэдчлэн өөрөө шаардлагатай гэж үзсэн хэм одоо тоогоороо өнгөлгөөгөө сайн хийгээд явж болно. А хүмүүс ингээд тоогоо өнгөлөхөөр айгүйх хиншүү ерөөс гараад ин гэж хэлээд байдгийн. Тэгэхэр өнгөлгөө ихтэй их тос ерөөсөө шаардлага байдгүй шүү. Бага хэмжээний тос. Сайхан даавууд тос шингээж агаад ийм арчаад бага зэргийн хэлтхан чарагдаж штэ тийм ээ. Тийм хэмжээний тос байхад л болно. Тэгэхээр хүмүүс ихэвчлэн юуны тос хэрглэдэг юм? Майлангийн тос. Smoke point буюу хиншүү гарах тэр нөгөө хим багтаа тоснууд илүү тохиомжтой байдаг гэж үздэг учраас хүмүүс хэвчлэн майлангийн тос эсвэл усан үзмийн тос хэрглэдэг. Гэхдээ манад төдийлөн тэр нь ховор байдаг учраас би бол дандаа урамлын тосороо сүүлэн тосороо энэ төр өнгөлждгийг. Нэг сайхан ер нь бол ширмэн тоогооч нь аваад л 1-2 өнгөлгөө хийгээл 1-2 хуушур хийгээл борц хийгээл явахгүй болчтой штэ. За. За энийг үрж угааж болохгүй талаар ярьсан. За энэ нэг хөөрхөн энэ нөгөө стаби нэг хөөрхөн юм нь яа гэхээр эн чин нэг хөөрхөн бөмбөрүүд тагаад энэ бөмбөрүүд яадаг удаан ингээд бид нар чи ингээд нөгөө гой маха зөөлрүүлэх гэж чандаг тийм ээ. Тэгэхээр энэ дээр чин уурн одоо махнаас чин гараад энэ хөөрхөн бөмбөрүүд дээр чин тогтоод буцаад хоол руу ордог. Нэгсэндээ алдахгүй гэсэн байхгүй. Нэг хэсэг ингээл чан чанжгаал яна усан ширгчлээ гэж гүгээд ир шаардлахгүй гэсэн үг. Энэ бол ерөөсөө нөгөө илүү уураа маш удаан алддаг. Нөгөө дэшигээ гаргахтаа баг байдаг юм шүү дээ, тийм ээ. За би энэ хоёрыг юу юунд хоёуланг нь хэрэглэдэг вэ гэхээр аль альанд нь хоол хийж хоол хийдэг. Гэхдээ би энд нь ихэвчлэн талхаа бариад хуушур бууза хийдэг. Тэгээд бусад 2 дугаар хоол, 1 дугаар хоолоо ерөөхдөө хийдэг. Гэхдээ би энд нь нэг дугаар хоол энэ төрөө илүү хийх дуртай. Тэгээ. Бас нэг сайхан нэг өнгөлгөөтэй тогооны бас нэг сайхан давуу тал чинь бүх төрлийн өнгө байдаг. Зөвхөн энэ болохоор Stabin Cherry гэдэг өнгө нь бүр айгүй олон өнгө байдаг. Тэр тусмаа тэр La Crusade нь болохоор бүр олон Stabas олон төрлийн өнгөтэй өнгөний сонголттой байдгийг. Зя. Тэгээд ширмэн сав суулгах чинь хүнийг бас хобби хөдөлгөдөг байхгүй. Ганц удаа хэрглээд үзчихэр тэгтээ сэтгэлээр унана. Би өөрөө анх хар ширмэн тогоо хэрглэж үзээд тэр үед тухайн үедээ болохоор нэг банк цэвэрчих гээд л тийм ээ юм хамгийн юм наалдаад л жоохон хэцүү байдаг байхгүй. Тэгэхэр нь шантрах үе байна. Тэгээ хэрглээд үзэн гот чинь ширмшиг гоё юм байх. Юурасаа. Бүр үнэхээр гоё урамтай. Би одоо энийг ингээд хэрвээ өөр одоо нэг тийм төрхмөлтэй сав байсан бол би одоо нэг хэдэн 2-3 жил болоод одоо сольчих хэвээр байхгүй. Тэгэхэд энэ би 2-3 жилийн дараа улам гоё болоод улам гоё өнгөлгөө ороод би энэ улам хайртай болоод байгаа шүү дээ. Энэ талаар өөр асууж сонирхох юм байвал доор бичээд асуугаарай. Би ерөөхдөө энэ бичлэгийг хэрэглэгч хүнийхээ үднээс хийж байгаа. Тэрнээс биш аль аль тогоогийн зарж байгаа ерөөсөө биш. Энэ стабиг болохоор номинд зардаг юм билээ. Энийг болохоор би өөрөө зарж хийсэн. За.